сая бид нар нөгөө нэг 10 бүлэг савн дээр ятсан. Тэгсэн малчтын хувьд нэг том асуудал бай. Хон ярах. Хон ярах тэ. Тэгээ бас л яг одөрт болвол хичээгээд ярах гэж тэгээд ярам. Жил олон л ярах тэ. Тэгээд маш хэцүү байдаг. Одоо бүр нуруу нахвалт авахулц юм шиг л байна л та. Одоо яах вэ гээл. Нөгөө байгаль орчны дэргэдэх иншур төслөөс анх яг энэ бидний юуг л дэмжиж явж чад маш их баярлж байгаа. Тэгээ бид нэр бол одоо 2022 оноос эхлээд яг явж байна. Яг л нэг наад проблем чинь малчтад байгаа байхгүй. Одоо 1000 хонтой айл гэхэд чинь бүтэн сарын хугацаанд хоньо хэрэгж байгаа. Тэгээ яг энэ төслийн үр дүнд бид нар бас энэ сургалтыг явснаар Монгол залуучууд одоо нэг өдөрт 250 хонь хэрэгж байна. Тэгэхээр бид нэр одоо яг энэ жилээс бага бүрдүүлээд одоо ингээд нэг өдөрт 250 хон. Одоо жишээ нь бидний багт одоо явуулын баг манайх чиргүүлтэй дээрээс нь 5 залуу явчих. 5 залуу мянгатын гадаа хотонд нь очиод зогсоод нэг өдөрт 1000 хонийг хэрэгж өгөөл яв. Дэлхийн авраг зохиох хэмжээний юм спорт болсон байна. Шинзланд асаал. Одоо дэлхийн рекордыг барьж байгаа хүн 9 цагт 940 хон хэрэгсэн. Тэгэхээр энэ тоног төхөөрөмж, энэ ноу хавыг л Монголд нутгшуул юм бол энэ малчтын маань энэ хүнд хүчээр ажиллаад ер нь байхгүй болно гэсэн. Ер нь яг хаа зүгээр нэг шинэ оршоо, шинэлэг малчин хөдөлгөөний хүрээнд болвол механикч болохын техникч болох ажлууд малчтын хөдөлмөрийг хялбарчлах ажлууд бас хийх гэдэг юм. Одоо малчил маань ерөөсөөл энэ яг нэг энэ наасдаг үеэр бол айюу ятард. Тэгээ манай төслийн хүрээнд бас нөгөө авсан хоньны наасараа таад маа нөгөө Органик бордо хийж тэрбомод үндэсний хөдөлгөөний хүрээнд бас нийлж байгаа тийм тэрбомод үндэсний хөдөлгөөний хүрээнд бид нар энэ органик энэ яг одоо энэ хоньны нас ч үрсэн маш сайн органик бордо хийж байгаа. Германы технологиор энэний хүрээнд бас бид нар одоо малчиндаа ерөөсө цогц үйлчилгээл үзүүлчихэж байгаа. Очлоо хоньыг харгана, носыг авч. Носыг дөрв ангилж. Дөрв ангилахад сайн нос, дунд муу, бүр муу. Дунд буюу муунуудын бид нар аваад бордо А сайнуд энэ малчин өөрөө одоо юу гэдгийг эрдэнэт юм сайн нос авдаг үлдрээд зарчих юм бол малчны мань орлого тэр хэмжээгээр одоо бол малчид бол жоохон муу нос юм шуу шатааж байгаа. Тэр нөгөө нэг засгийн цааш явуулж байгаа бүссэн хөгжлийн бодлого хөтөлбөрийн хүрээнд бас сондондоо үйлдвэрлэлийн төвүүдийг барих дээр бас энэ нос налуурт холбоотой малтай холбоотой ялангуяа манайх өсвөл аймгийн хувьд бол энэ ч нөгөө малын толлоор аа нэг дүрт ч гэсдэг шүү дээ. Хамгийн гол малтай аймаг. Өдөр утгаараа харах юм бол бас л сондон дэв үйлдвэрлэлийн төв танаа энэ одоо ханьрах талбартай технологийн асуудлуудтай танаа энэ шир төслөөс явж байгаа. Тэгэлэл талтал бас малчтай хөдөлмөрийн нэлээ ялбарчлал юм байна л та. Тийм, ер нь бол маш их ялбарч. Өнгөрсөн хугацаанд ер нь хичнээн аймагуд орж ажилласан. Одоо бид нэр анх 22 онд бол 14 аймагт сургалт хийсэн байна. Тэндээс 250 залууг сургаад тэндээс 10 Шинзланд гаравсан. Одоо энэ жил бид нэр 15 сургалт одоо төлөвлөгдсөн явж байгаа. Тэгээд нэг сургалтанд 25 залуу бэлтчих. Тэгээд тэр бэлтгэсэн залуучууд маань Монголдо хоноо харгахаас гадна яг одоо Монголын хүүтэн үе буюу 12 сараас 3-4 сар хүртэл Шинзланд руу очиж бас нэмэлт орлого олох боломжтой. Шинзландд одоо очисан залуучууд өдөрт дунджаар 350 хоноо ярагч. Нэг хоногийнх нь өнө 2 доллар Шинзланд 700 доллар гэсэн үг. Тийм. Тийм боломжтой. Сая 700 доллар гэдэг чинь тийм. Одоо тэгэхээр 2.3 сая төгрөг өдөртөө бас болж байна тийм. Тэгэхээр ингээд нөгөө бидний хувьд яг энэ хошоод чинь өөрөөсөө ашиг орлоготой л байх хэрэгтэй. Тэгжээж бүшээ цаашаа явах боломжтой. Тэгэхээр яг тэр боломжуудыг л манай энэ төсөл маань яг бодит болгож өгөөд байгаа. Нэг тон усаар 2000 хоног бодис усанд оруулчихдаг. Даваа талд. Тэгэхээр байгальтайч хэрэгтэй. Одоо манай хан чинь бол одоо нөгөө нэг хэрлийнд оруулдгуугаасаа болоод хүний тарга твэр авах байдал нь муудчихдаг. Онд минд ордгоо гэж. Тэр асуудлуудын нэг дор шийдэд өчиж байгаа бид нар.